Ховд аймаг 8000 гаруй малчин өрхтэй. Тэдний нэг нь Өст сумын Цэцэг гол багийн малчин Отгон баярын Цэнд Аюуш түүний иргэн Мөнгөн Туяа нар юм аа. Аав ээж өвөгдөөсөө зөвлөсөн малч ухаан арга туршлагаараа 34 жил мал маллаж байгаа энэ гэр бүлийн олон жилийн хөдөлмөр зүтгэлийг үнэлж аймгийн аврах малчнаар шалгаруллаа. Авраг малчин гэр бүлийн хүндтэй шагналыг аймгийн засаг даргын орлогчд илгэр сайхнаар ахлуулсан ажлын хэсэг гардуулан өгч баяр хүргэсэн юм а. Мал аж ахуйн салбарт 30 гаруй жил ажилласан аймгийн авраг малчин энэ гэр бүл өнгөрсөн хугацаанд өөрийн үр хүүхэд болон нутгийн 5 ч залууг малчуулж мал маллах арга ухаанд сурвчээ. Амжилт ололтыг минь үнэлэхээс гадна жилээс жилд бэлчээрийн даац хэтэрч мал маллахад амаргүй болж байгаа энэ цаг үед илүү их үлгэр жишээ ажиллах хариуцлага хүлээлгэсэн хүндтэй шагнал хэмээн хүлээн авч байла. 1973 онд төрж 81 онд сургуульд орж 89 онд 8 дугаар ангид төгсч илгээлтийн эзнэр гасан цагаас хойш одоо 34 5 жил мал маллаж явнаа тасралтгүй. Тэр хугацаанд бол одоо цэргийнхаа албыг хаасан. Айл орон бол 1994 онд айл орон болсон битээр нэг эрүүл болж АВЖ-ийнхэн ариун цагаан хөдлөмрөөс тасалж авсан малан үдээд энд хөргөж эсгэж 1000 гартл эсгэж энэ хугацаанд бол бас 4-5 хүн малжуулж явсаа. Бидэнд бол одоо өвөгдөөцсөн гэсэн малынхаа юу мал мал арга ухааныг зөв зөвхөцтэй зааж өгсөн аав ээжийнхэн итгэлж найдварыг дааж өгдөөтэй бид малж явна. За энэ сайхан шагналыг одоо бидний хөдөлмөрийг үнэлээд төр засаг мөн сайхан шагнал одоо урамшуул өгж байна. Энэ бол биднийг бас хариуцлагатай байх одоо малчин гэдэг хүн ямар байх ёстой малчтай дараагийн малчтай бид нар яаж бэлтгэх вэ? Тэр талаар одоо нэлээд хариуцлагатай тийм шагнал гэж бодож байна. Одоо цагт бол одоо бэлчээрийн даац хэтрэх ган одоо юу гэдэг цөлжилт маш их болж байгаа. Тэгэхээр бас малыг чанаржуулж нөхцөл байдлаа бас харгалзаж тийм хамгийн гол нь чанар тал дээр нь анхаарч ажиллах нь чухал гэж тийм чиглэлийг одоо бас нэлээд түлхүүд анхаардаг. Гэхдээ цаашид улам бүр тийм үлгэр жишээ байх одоо ийм том хариуцлага гэж үзэж байна. Аврагын эрдэнэт мал зэрэг 5 төрөлээр нүсгэн уржуулж 1200 гаруй толгойд хүргэжээ. Энэ хавар 500-аад төл хүлэн авна. Одоогоор 300 гаруй их мал төлөлсөн. Мал зэрэг тарга тэвэрэг сайтай байсан учраас төлөө бүрэн боожулж байна. Одоогийн байдлаар нэг 1200 гаруйтай мал байна. Тэрнээс юу богн нэг 1000 гаруйтай мал байна. Тэрдгэн нэг 300 бодтог нэг 400 гаад мал төлөлдөг. Одоогоор бол 300 гаруйтай бог төрсөн 50-60 бог төрж дуусаагүй байна. Бод бол одоо ерөнхийдөө ид төлж одоо үргэлжлээ төлж эхэлнэ. Энэ хаврын тухайд бол өнгөрсөн зүүн зуншлах хожуудаа гайгүй сайхан болсны үед мал таргалсан. Тэрний хэрээр мал бол одоо төл толготой олон бүрэн одоо босож байна. 300 гаруйтай бог төлөлчөөд энэ өдрийн байдлаар. Аврах малчин Цэнд Аюуш малынхаа тоо толгойг нэмэгдүүлэх биш харин чанаржуулах тал дээр анхаарч байгаагаа хэллээ. Тухайлбал 2 жил дутма Говалтай Баян Хонгор Ус аймгаас эцэг мал авч малынхаа үйлдвэр усаг сайжруулдаг байна. Буурлуудын буян нутаг усны ахан дүүсийн дэмжлэг өөхгүй хөдөлмөр зүтгэлийнхээ үр дүнд амжилттай улстай үнэлүүлэх боломж энэ малчин гэр бүлт байна.